STS Network-ийн APIS нэрхтээгээр үзүүлж байна. NTV Televiz Намаж Pictures-ийн хамтын бүтээл. Газар сутал гутал минь тоостой би гутлан арчтал бодол минь хөөстэй явахыг ч нисхийг ч би хүсэхгүй яг ингээд л он татуур бен автосон би хайртай тэр тоостой амдрал би хайртай тэр хөөстэй автосон би хайртай тэр тоостой амьдралд би хайртай тэр хөөстэй нэрэ чи намайг үнсэж нэрэ чи минь дараа хэлэж нэг л удаа үнсдээ намайг нэг тийм гашуун эсперессо яасан би тэнэг юм ярьсан юу гэж чи үнсгэвдээ намайг За за би инде эсэлсэн зүгээр л тогсын гертэ хайрла автосон би хайртай тэр тоостой амдрэлд би хайртай тэр хөөстэй автосон би хайртай тэр тоостой За юу гоёгийн дуу нүгэ. За, жараахан нүд минь. Би чинь фэшн телевиг үзэхэр хэлээ. Алий. Минийхэр бол иймэрхүү асуудлыг харинч ихч мэдэрэ шийдэхгүй шүү. Гүй, хөлбөн бүг үзнэ. Хөөе, биеийн хүчээр ч гэсэн шийдэдгүй л ах шүү. За, октод. Би энэ айлын хамгийн том охин те. Тэгэхэр аавыг гизгүүд та нар дээр миний үнд орж авах хэрэгтэй альцсан. Алий. Хөөе. Аврах цалтаа их бүх вандан 1890 онд Луугүни хошуу одоогийн Архангай аймгийн Бацингл суманд төржээ. Бид энэ жил вандан аврагынхаа 127 жилийн ойг ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. Бүх манай аврагч гэсэн вандан гэдэг нь шүү дээ. Утгуу төсөөдөр нь болгож байгаа биз дээ. Тийм яриад тийм шүү. Аав энэ төсөөдөр 9 сард шүү. Өнөөдөр ч хийдэм билээ. Календараас харахгүй бол мэдэхгүй шүү дээ. За үз. Хөөе хөөе хөөе. Маргааш аавын төрсөдөр юм ба шүү дээ. Маргаашаа. Маргаашаа зөөрөн долоо өрөх юм уу? Аа? Ай, маргааш аавын төрсөн өдөр. Маргааш аавын төрсөн өдөр.
Маргааш, маргааш, маргааш. Йоо, та наад үгээ 10 минут давтчихин штэ. Гэхдээ би аавд юу бэлгэлхэл бодчихин штэ. Юуг нь одтий? Аав угаасаа мартцсан л явж байгаа. Иргэний өнөмлөхнээсээ л хартгүй бол. Өө, иргэний өнөмлөхийн нэрэ пүлээ ухлаа цонхоор шидцсэн штэ. Нэр идэв штэ те. Аав санахаасаа өнгөрсөн байтал та. Гэхдээ бид санаж байгаа. Тэгэхээр тэмдэглэл хэрэгтэй дээ. Харин тийм ээ. За, сайн байна. Тэгэхээр та хоёр хөгжих асуудлыг хариуц. Харин би билгийг нь хариуцъя. Гэхдээ та нараас жоохон санхүүгийн туслалцаа л хэрэг болох байх. Тэгэд чи аудио бэлгэлэх юм тийм үү? Нохой. Нохой ч хүний анхны нөхөр үсттэй. Тэглээч аут бид нараас илүү хань бол нэз. Гандирсаа. Уг нь чиний төрсөн өдөр биш. Аавын төрсөн өдөр шүү дээ. Харин тийм. Бой. Өгтөө. Аавд гоё. Тийм усний сенсмис бэлгэлчээ л да. Тэхөө. Сенсээ. Яг тийм хөрх амт ингээл дандаа арцаагаал сэгсэгэл явчихдаг үсттэй. Тэхөө. За за за. Та нар тэгээд юу бэлгэлмээр байгаа? Бөмбөг, пүүз. Гуглдээ. Ойлгомжтой. Тэгэхээр бүгдээрээ өөр өөрийнхөө хүсэл сонирхлоо биш. Харин төрөвч төрөвчнийхээ хинжээгээр ханддаг өргөцгөө. За ханьва. Пүлээ ханьва. Оо би ханьва цэцэрлэг дээр өргөччээ. Дараа нь өрчлөх үү? Пүлээ. Чиний бэлэг тодорхой шүү дээ. Ханьвын мөнгө зөнгө хэрэггүй заяа. Чи зүгээр цаассан дээр сараачаал аавда зураа төгт болно. Та нар өөртөө сараачаараа би лав явж мөнгө оллоо. Арху. Тэс үч хаж байгаа чи. Орцсон л байж тээ та чи. За, юу хийж байгаа? Өө энд бас нэг жаал зүйл бичиж байна. Баргаш ши ажилласаа баярн чөлөө авахгүйгаал. За. Хүний баярыг төрүүлж тэмдэглэх жоохон онцгүй л дээ. Та тэр ажил дүр сүлүүд нэг сайн биш байгаа нь үнэн л дээ. Тэгтээ амны бэлгээс аштын бэлэг гэдэг. За. Төрсөн өдрийн мэд төргий. Хүүх баярлаа. Ямар гоё юм бэ гэж. Ястай баярлаа. Та миний төрсөн өдрийг яаж санав? Яг тэ тэр ирсэн татуурын бичгэн дээр чинь өөрөө чи мэдээлэлээ лээ. Тэгэхээр мэн л уншлаа маа. За энэ татуурын бичиг яах вэ? Тэрнээс илүү энэ сонирхол татаад байна аа. За юу вэ? Гүлэг байгаадтэй. Зя ястэх баярлаа. Ара гүлэг чи ингэдэг гэж байна шүү дээ. Одоо би хардаг. Зя. Сүүлийн дөрөв чи амьдрал гүлэгтэй их холбоотой байгаа шүү дээ. Манад үйлчлүүлж байгаа цорын ганц үйлчлүүлэгч тэр чинь гүлэг дагуулсан авхаа байгаа. Өөрө тэр гүлгэнд нь анхаарал тавих ш сүүлийн үед тэр эмгтээд илүү анхаарал тавиад байгаа юм шиг надад санагдаад байгаа юм да. Тэгэхээр өөрийн чинь мэрэгчлээ илүү анхаарасаа гэж сануулгах өгөх гэж наад гүлгийг чи бэлгэлж байгаа шүү. За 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 маш их баярлалаа гэж. За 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 би явчих. Оо тэг. Маш их баярлалаа. Надад анхаарал тавьсанд баярлалаа. За бас миний мэрэгжилд анхаарал тавьсанд маш их баярлалаа гэчээ за. Гол нь мэрэгж штэ. Тийм ээ. За баяр та. Алинад гүлгэ хажаада баяр та. Таир эсвэлд ажил харагдаад байгаа юм да. За за төрсөн өдрийн баяр гээ сайхан баярлалаа. За за за. За баяр та. Яваач. Татурын алавч гисэн миний төрсөн өдрийг санаж байгаад маш их баярлалаа.
Октодо. Өнөөдөр чинь 3 өдөр лөө. Үгүй шүү дээ, өчтөр 3 дахь өдөр шүү. Аа, тэгэхээр 4 өдөр байх нь тий. Тэгэхээр чинь маргааш чи аав чинь одоо 5 өдөр. Маргааш чи аав чинь 4 өдөр. Маргааш чи аав чинь 4 өдөр. Хитэн бэлээ? Та мэдэж яахсан. Өө зүгээр юу нэг юм төлөвлөсөн юм л да. Тайд нэрээ. За цц. За тэгвэл ингээ. Хин санахгүй юм бол сансан нэг нь авдэр хүрэдрээр санахара. Аав нь галтгоны өрөөнд байж гизээ. Хоёо. За сансна. Галын өрөө чинь тийш шүү. Эх цагт хэлнэ үү? Билээ. Хайр давдаа төрсөн өдрийн минт хүргэе. Таныг өнөөдөр 19 цагт төрсөн өдрийн арга хэмжээнд өрч байна. Охин Исүгэс. Яса. Чи өөрө гарын үсгийг бичгээ үстэй. Хайрт охтуудаас. Юу болоод байна? Гэхдээ энэ герт чи юу болоод байна өгтөө та? Аа. Сая Исүу таны карманаас 100,000 авсан. Исүу. Гү чи ямар ичдэг юм бэ? Гү аммар өвөл гуйгаад авахд яадаг юм? Би өгдгөл өдөртэй. Өгдөг юм уу? Алло өдөр. Аава Исүу уучлаарай. Зарим хүүхдүүд даав ээжээсээ хумсалдаг л та. Харин тийм ээ. Намаа гуучлаарэ. Аваа. Надаа 1,000 төгрөг өгөөч. Өгөхгүй. Өнөөдөр миний баярын өдөр, үнэн ч нөхрийн минь мэндэлсэн өдөр. За, төрсөн өдрийн эзэн минь, найз минь. Хүчи чинь хаасан дээр үсгэр сууж байгаа юм. Ингээд бас өдөр хэд хүрч байна? 40 хүрч байна да. Хэдэн? 40. Дүнгэж үү? Тэгээд моохыга дандаа үе юм шиг чимээ гэл гарч байгаа. За чи өөрөө л арга танилцахдаа л хөгшөөнг гэл танилцсан юм шүү дээ. Тэр чихтэй шүү дээ. За тэгвэл найз дээр хэлсэн. Тэр сэтрээс гал зугац. Гинти бэлгэлтэй ирсэн. Үгүй ээ. Гараа тас. Төрсөн өдрийн халуун мэнди. Төө зайгүй ганц найз та хүрийе. Төрсөн өдрийн бэлэг үн төлбөргүй зөвлөгөө авах эрх юм бичиг. За, баярлалаа найз. Баярлалаа. Бэлэг нь харна. Үчи миний зөвлөгөө ямар үнэтэй гэж бодож байна? Би чиний зөвлөгөөг яах юм?
Ямар ч лээс миний төрсөн өдрийг сандсанд баярлаа. Бидний сүлэг л цаг амьд санд явдаг шүү дээ. Бидний сүлэг хин. Би энэ дээр энэ календарт iPhone гаргац. Тэ. Ингээд юу миний нэг төрсөн өдөр хэн мартчихад байна? Манай хэдээ. Тэгмүүлүүдээ. Бүр хинэнч төрсөн өдрийг минь хүргээг үгээл бод. Хөөх. Ийхүүх нь түмээр алдсан байна. Өнөөдөр чиний төрсөн өдрийг мартна. Мархааш нэрийг чинь мартна. Нөгөөдөр бол тэгэл гүйцээ юм байл л да. За за за. За найзын явлаа. Нэг шинэхэн согото очирсан. Тэгэд миний найз төрсөн өдөр сайхан тэмдэглэрээ заа. Жидгтээ төрсөн өдөр ер нь яг яаж тэмдэглэх гэж. Яг нөхөрсөг байдлаар одоо үйлчлүүлэгч нартайгаа тэмдэглэнтэй. Цаадуул чинь төрсөн өдрийг чинь мартахгүй санаж байгаа биз? Санаж байгаа. Би бүгдний төлөө уцаар залгаад хилцсэн байна. Орой 5 цагаас чамш гэсэн өрчих юм. Намаггүй. Оо, ёстой их баярлаа. Ёстой, ёстой их баярлаа. Тэгтээ найз нь ёстой амжихгүй. Нэг ахтайхан ийдээ дамшигтай болццоо. Ям цанд. За. Айтайхан биетэ дамшигаар. Найзаахаа төрсөн өдрийг сольж байгаа юм уу, тээ? Гүй яах гэж чи би ч юм юу гэж нэг хэлчих юм би тэгж бодохгүй шүү дээ. Миний найзын төрсөн өдөр бол яг л тэгэл иргэжил их хойтон болдгороо болно. Харин тэр альтайхан биетэй тэмцэгчэд хойтон жил байгач юу гүйж үү шүү дээ. Тийм биз дээ. Энд бас нэг цаг миний найз. Цаг мэрлээ. Ба ба ба. Ба ба. Цаг мэрлээ. Гэж явж гээ. Амуу. Болно болно. Тэ юу харах хэмжээнд ороод ирээ тхарчд. Аа энэ яг уу ийм очиртай. Юу намайг малын эмч Вандан гэдэг. Тэгээд би яг уу өнөөдөр 40 нас хүрч байгаа юм л да. Таминь төрсөн өдөр ухаантай. Өө төрсөн өдөр нь юу? Баяр үргээ. Баяр үргээ. Баярлаа. Надад яаж гарсан байх вэ те? Хоёр ань охиндаа бэлэг авсан. Гэхдээ тань бэлгэлчээ гэж бодлоо. Яа. Мишин бид өгчөө. Хөө ямар хөргий юм бэ? Зүгээр зүгээр. Цээ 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 цээ. Тэгэд юу яг уу миний зорилго бол нөгөө үйлчлүүлэгч нартайгаа энэ төрсөн өдөр нэг багхай ёслоо тэмдэглэчихье гэж бодсон юм. За, юу яах та? Энийг садлаа. Оо, энэ чи яах юм бэ? Хоёр одоо нөгөө хүүхдээ авах цаг болсон юм байна. Тэгэхээр дараа бол тээ. Тэг тэг тэг. Тийм тийм тэг. Ярьж байгаа бид хоёр дараа ирэх гэдэг үл. За, баярлалаа энэ чи зүгэл. Баярлалаа. Ингээд бараг боллоо да. Октоо, торт авчраарэ. Тийм шүү, миний торт авчраарэ. За. 1 2 3 4 Аав ингээд хэд хурж байгаа лээ? 27. Үгүй ээ, аав 40 хурж байгаа шүү дээ. 7 цаг 35 минут 17 секунд. Энэ харин танд гинтийн бэлэг барих гад
7 хоног бэлдсэн бохгүй юу? Тийм үү. Би бас 7 хоног шаар үлээсэн шүү дээ. Баярлалаа. Тандаа төрсөн өдрийн минь төргий юм ээ. Хайртай шүү. Баярлалаа минь. Баярлалаа охтууда. Үнэхээр их Ирэсэн. Лааны тоо арай цөөхөн үгүй юу? Аа, энэ нөгөө нэг юу вэхгүй юу? Бид нар таны юм насыг мэдэхгүй болохоор. Харин тийм. Аа, за за. Зүгээр юм ээ. Зүгээр 40 л юм байна. За, зүгээр. Эмээ та нарын энэ тавьсан лааны тоогоор амьдрж байгаа гэж бодоол гоё. Сэтгэл дүүрэн явъя. Үнэхээр тууд мэндээ та нар аавыгаа төрсөн өдрийг мартлаа гэж юу? Гэтэл аав та нарын төрсөн өдрийг нэгт нэгэнгүү сайн сандаг ш. Хөөе марлаа. Юундаа инээс юм бэ? Чи гэтэл одоо 8 сарын 26-нд төрсөн ш. Юу ли юу гэх юм? А ти Юсуу гэж шв. Юсуу чи 8 сарын 26-нд төрсөн ойлгосон? Марлаа чи харин 5 сарын 23-нд. Гайндарс чи 9 сарын 17-нд. Пулка 9 сарын 17-нд. Үлээ. Энэ үечүүд яг нэг өдөр төрчдөг үлээ. Юу штий. Төрсөн жижиг нь ондоо байхгүй да. Үлэхгүй. Аа, лага үлэх. Үлээ үлээ. Энд барьж аа. За. Яа, гойгом их олон байна. За, за. За, нааш. Миний хүүхд тэ. Эмээ та. Ингээч их хэдэд гид садоод нь ч юм уу да. Зүгш тэг. Зарим нь маргааш өглөө ч юм уу идчихгүй те. Хүүхдүүд хүүхдүүдийнхээ сэтгэлийг бодоод ингэж хичээж чармаач хийсэн юм чинь зүгээр эмээ бүгдийн нийт. Ёстойгоор амттай болсон байна. Та нар хэлж штэ. Гэвь эмээ бид нар бүтээрээ итсэн нөгөө нэг юм хийж явахдаа цатцсан. Харин өдөржингөө л хийсэн баг та. Харин тий би бүр номын санд ч суугаагүй шт өнөөдөр. Ээ тийм үү? Тий. Ээ миний төрсөн өдрөөс бол тэгэхэр гохирох хэрэггүй юм уу? Бид нар хараа амжихгүй юм аа. Тэгээд уг нь ирэхээр нь гоё тэгээ тэмдэглэж үгэй гэж бодоол. Ирэхээр нь тэмдэглэж үгүй юу? Гэ нөгөө юу таныг ирэхээр л гэж ахгүй ла. Тийм байлгүй дээ. Тий. Тэ гоё болж. Та энэ дэсэд хөөмэй. Нөгөө эмээ наад чинь дургу. Хара ус уумнаас аваад өгч. За. Мэ та чихлэг юм дургу юм чи энэ торт ураач чи тий. Би дуртай штэ. Хураана. Тааш над зориулж бэлдсэн байгаа үстэ. Хураач яа. Тий. Зүгээр буцаа тавьчиха. Хөөе. Нөгөө хэдэ хилэнцүүд маань болох хайж байгаа хаа. Тий штэ. Юус имэнь явъя. Тий штэ имэнь. Гэхдээ ерөөсөө та нар ийм их юмар яа тий. Мараас нь сэтгэл манай гэрт ороод иднэв. Аль тэр жимсийг авах. Гүй ээ тавхтай. Та барах юм уу? Тавхтай наа бүгд эрууж идэв штэ. Ну. Чи шиш. Асаад. Ну.
Ямар гоё хин бэлдсэн бэ та нар. Сто гоё юм аа. За за энэ нэг ингэ гараад. За баярлалаа хүүхдүүд ээ. Ёстой их баярлалаа. За тий. За зэмэр тастай их баярлалаа. За за тэгэд. За баяртай юм ээ. Баяртай юм хүүхдүүд. За. Эмээгийн хилэнцнүүдэд анхудаагаа л баярлж байна. Ингээд аавын төрсөн өдрийг хинч мэдхгүй тэмдэглэжлээ шүү дээ. Хөөе, хүүхдүүд ээ. Эмээр бүр. Бүр таксанд чи баярласан та одоо паниктаад эргүүч ч өгдөг байж дээ, эргүүч юм. Эмээр хэрэг бэлэн орцсон шүү дээ. Гэнаш дамжуулаад өгч юм хүүхдүүд. Эмээ гал тогоондо оржгаад ганцаараа дэлгээ задлж үзнэ. Юу байгаа болоо? Юу байгаа вэ? Цанаш юм. Их гоё юм байгаа мшиг байна. Их л гоё юм байгаа мшиг. За гялалаа хөөхтүүд. За. За миний хөөхтүүд ингээд төрсөн өдөр хитэн өдөр л үргэлжлэн штэ. Энэ тав хөөхтөө бүх юмноо дуустал үргэлжлэн. Я маргааш манахаар ороорой. Happy birthday. Гүгэд. Сайн байна уу Андамчаа? Үгүй сайн байна. Ийм арай ирсэн дуучлаарай. Гэхдээ өнөөдөр таны төрсөдөр гэдгийг сувлагчаас мэдээд. Аа зөв. Тэгээд танд таныг явцсан байх үед гэдэг сандарсан чинь байж идэг. Зүгээрээ зүгээр. Аа тэгээд бас ямар бэлэг өгөх талаар сувлагчаас асуусан л да. Хамгийн гол нь чихвэл тохол битээгөр гэж хэлсэн. Харин тий. Энэ арай. Тэгээд энийг танд. За баярлалаа. Нэгэд үз. Ох. Ямар гоё төр өвч вэ? Тачгүй брэндийн төр өвч. Баярлалаа. Ястай баярлалаа. Гоё юм байна. Хүүх ин дотор нь $100 гэж штт. Энэ та хүнээс авсан юм шүү. Үгүй ээ, хүнд төр өвч хаос өгч болдгоо байхгүй юу? Аа тийм. Тэгвэл би дараагийн төрс өдрөөр ямар бэлэг авахаа баг ойлгочих шиг боллоо. Баахан төр өвч. Та одоо гоё хөвчлөлтэй харагдчихна. Төрөө орж ирэхэд яа тийм нэг ургуур уйтгартай байсан бэ? Ямар нэг юм болоог үз? Үгүй яах вэ? Би ч одоо өөр хөндлөнгийн хүмүүсээс за тэгээд ажлынхаас танаас ч гэсэн баярын мэнд сонсвол ингээд бэлэг хүртэл авлаа. Тэгсэн харин охтууд маань мэдгүй. Үгүй л үү дээ. За тэр ч яг өнөөдөр ч гэхдээ гоё л байж тээ тийм үстэй. Би ч одоо 3-3 бэлэг авлаа. Үгүй эгөө 2 юм байна тий. Гээд ийм гоё бэлэг авлаа. Тэгэл гоё. Энд юу вэ? Хайр тавтай төрсөн өдрийн мэнд хөргий. Таныг өнөөдөр 19 цагт төрсөн өдрийн арга хэмжээнд өрч байна. Охин Есүгээс. Өрсөн дэж чит. Өгөгдөлт би энд ихе суугаад байдаг. За уучлаарай. Стоочлаар би октод байгаа явахгүй болохгүй байна. Тий, явчихо. За, баярлалаа. Баяртай сайхан баярлалаа. Баярлалаа. Аа. Та яг анх төрсөн өдрийг мартсан болов уу гэж бодож байлаа шүү дээ. Мартсан байх л гэж бодлоо. Аа. Бидний уучлаарай. Яасан гэж? Зүгээр л хийсэн бүхэд. Аа. Бидний бэлэг өмөрөө. Юу за? Бид бүгдийн өмнөөс. Би зурч эсвэлч бичсэн. Хөөх, ямар гоё юм бэ. Одоо харин гинтийн бэлэг. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе.
Олон өдрийн мэнд хүрээ. Баярлалаа хүүхдүүд. Хайртай шүү. За, очлоо. Билуу биш юм. Аа, энийг зүгээр айлгаарэ. Энэ ягч билуу биш л дээ. Кекс. Гоё лсэн биш дээ. Зүгээр. Аа. Билуу л яах вэ те? Зүгээр л өлгөөсөн зүйл шүү дээ. Тот аага эмээгийн хин насан дээр ирэхээр нь бялуу хийж өгөөрэй за. А сайн нь авчи. Марлаа. Таван нас. Энэ бэлгийг хараад би хүр хайж үлээ. Хайртай шүү авда. Ирсүү. Таван нас. Гандерс. Хөрх огноч юу? Пүүлээ. Баахан гайхаал одоо асуух уу байх уу гээл хүүхдүүдээ гомдоочдгийм болов уу гээл ер нь чамаас эхлээ асууя гэж бодоод тэгээ ороод ирлээ л дээ. Энэ нөгөө миний төрс өдрийн бэлэг байна. Ийм сахлын машин байхаар би гайхаал. Аа нөгөө юу ихгүй на чин нөгөө та хилэнцтэй шүү дээ тий. Хилэнцнийхэн сахал үсийн ингээ хусч болно шүү. Тий. Аа нөгөө нэг аалц нутш юм арцар сэгсгэр байдаг шүү дээ. За за тарих таалагдахгүй бол би буцаад өгч хэвэл үртэн. Үгүй ээ. Таалагчаа таалагчаа энэ хүүхдүүдийн сэтгэлийг бодоод би ч одоо юу гэж зүгээр юм өгч. Юу нэг ингийн юм нөхө. Хизээ нэг цагт нэг аав чи төрс өдр болно тоо. Тэгэхэд чи эмээдээ хэлээрэй заяа. Эмийн аавд чи бэлгэлчих заяа. За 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 хүүхдүүдтэй баярлсан шүү. За эмийн бол өнөөдөр үндэ ата үндэл байла. За юм. Сайхан байна. За сайхан байна. За баяртай. За баяртай. За. Гэр дүүрэн охид. Олон ангид уран сайхны киноны бүх ангийг Univision, Didish, Look TV-гийн видео сонгоос хүлээ авч үзээрэй. Цмийн. Харагдчихсти. Харлаа. Харлаа. Ачаатай. Хара буюу окей гэсэн хоёр үнэс гаралтай. Махчилж орчуулах юм бол хоосон найр хөгжим гэж орчуулагдах юм уу лаа? За за чиний цэцэрх яах вэ? Чи хичээлдээ гавл юм чи. Дуулах тогтлол алтан гургалтай шиг л бүр. Гайхалтай. Хин аавыг удаашруулсан горин дээр юм тавьчаа вэ? Суу. Чи аавыг ингэсэн юм уу? Би ямар ч буруугүй шүү. Яс тэгээ юу хийчих уусан юм? Заваа толгоч. Питгэрийг. Үзгөөс угаац өгөөчтэй угаац. Одоо бүр байтлаа. Аавда авгаа авахыг заах нь. Та нар зүгээр өөрсдөө л хичээ. Ойлгосноо? Вандангаа чамдэр чамдэр хичээх юм. Вандангаа тандэр хүмүүс ирлээ. Чамжихгүй амдрал дахын. Гараас минь итгэх хөдлөх охин мэ. Ганцхан зүйлийг амсаж би чадна. Бүх зүйлд ч наав нь хамтдаа охин мээ. Үрт хамт байсан ч бандах юм шиг. Үзэсгэлэнтэй харц чинь зүрлэшгүй.
sure.